За нацрын нэрэмч төрөл хөрлийн музейгээс эрхлэн явуулдаг өндөр хошоо подкастын ээлж дугаар хэлж байна. А энэ дугаартай бид Минфро компаний захирал одоо хүмүүсийн дунд таван нүдэн брэнд гэж ярьдаг. Одоо энэ таван нүдэн брэндээр одоо хүмүүсийн танил болсон захирал Бацаа маань оролцож байна. За энэ удаагийн бидний ярилцлага бол та бүхэн маань сая хазгар цадик гэдэг баримтат кино исэн. За энэ баримтат киног бол одоо өндөр гэгээний мэдлэснээ 386 жил соён бүсгийг зохиосны 335 жилийн хойд зориулж одоо хийсэн юм баримтат бас баримтат уран сайхны гэсэн ийм кино хийж одоо ард түмэндээ одоо танилцуулсан баг тий. За энэ киног ингээд бол би бас нэлээ олон удаа ингээд одоо баг давтаж үзэх. Нэг удаагийн үзэлтээр бол одоо бас гүцэд баг юм ойлгох бас юм боломжгүй учраас миний хувьд бол нэлээ хит хит удаа ингээд баян давтаал үргэлжлүүлэл дундуур нь таслаал ингээд үзлээ л дээ тий. За тэгэд энэ ер нь киног яг яагаад хийх болов? А тэгээ би яагаад өөртөө ч яг энэ талаар ярилцсан гэхээр яалтч байхгүй одоо энэ киноны хамгийн ихэнд гардаг шүү дээ өндөр гэгээний мэдсэний 386 соён бүс зохиогдсны 335 байна. Тэгэхээр хүсээ хүсээгүй яг энэ одоо зүйл маань бас энэ өндөр гэгээнтэй шууд холбогдож байна. За тэгээд мөн одоо манай музей манаас зан назрын нэрэмч төрөл хөрлийн музей гэж энд бол өндөр гэгээний маш их олон одоо ур ухаан оюун шин гэсэн одоо бүтээлүүд хадгалагдаж байна. За тэр утгаараа бас энэ маань бас манай музейтэй ч ихсэн бас ингэж ерөнхийдөө холбогдож байна. Гэхдээ энэ маань зөвхөн музейтэй гэх бас их жижигтэнэ. Энэ бол ерөөсөө нийт одоо монголчуудын тийм ээ одоо эрхэмлэх одоо дээдлэх тийм ээ энэ бүх зүйлтэй ингэж холбогдож байгаа учраас ер нь яг энэ киног яг яагаад хийх болов тийм ээ. За тэгээд за энэ талаараа эхэлж яриач. Кино яагаад хийх болсон бэ гэдэг асуулт тавьж байгаад баярлалаа. Ер нь одоо энэ 21-р зууны хүмүүс бид ерөнхийдөө бол үзэгдэл өнгөнд давтцсан. За бид нэр төрийн далбан дээрээ соён гэдэг алтан соён гээд ойчилж нэглээд нэгэн дүрсийг төрийн соён бүнд төрийн далбан дээрээ залчаад байгаа. Төрийн далбан дээр байдаг энэ соён гээд байгаа дүрс билэгдэл хизээ хин яаж юуны тулд зохиосон юм бэ бүтээсэн юм бэ гэдгийг сонирхдаг хүн үгүй болцсон юм. Зөвхөн магадгүй номын одоо шашин номын улсууд тэрийг мэддэг хин зохиосон гэдгийг мэддэг. Мэддэг тийм. За зүгээр соёмтой холбоотой бүтээгдэхүүн таван нүдэн заавал хийх ёстой гэсэн одоо ийм итгэл үнэмшил байсан. Тэгээд таван нүдэн брэнд бол өөрөө одоо манай бизнесийн модель концепц бол юу юм бэ гэхээр Монгол үндэстэн угсаатны түүх соёлд байсан зүйлийг одоо цагийн хүмүүсийн хэрэглээнд нийцүүлж одоо редизайн буюу шинчилсэн дизайнаар загвар зохион бүтээгээд тэгээд тухайн зүйлийг дэлхийдээр хүлээн зөвшөөрөгдсөн чанартай хин хийж чадах вэ гэдэг судалж хайж олоод тэгээд тухайн үйлдвэрлэгчээр хийлгэж байгаа. Энэ нь бол Монголд бид үндсэндээ нэгч зүйлийг хийдэггүй. За бүтээгдэхүүний зарим нэг гэрчлэгийг яг Монголд хийж байна. Сав баглаа бодлоос ахуулаад бүтээгдэхүүнүүд бүгд одоо тухайн зүйлийг хийж чадах тэр улс орнууд хийлдэж явуулж байгаа. За тэгээд соёмптой холбоотой бүтээгдэхүүн хийх тухай санаа төрөөд тэгээд одоо судалгааны ажил эхлээд 50 гарын насны за тэгээд 30 20 10 гарын насны одоо ингээ хүүхдүүд залуучууд хижээл насныхнаас энэ соён гэдэг билэгдлийг хэн зохиосон юм бэ хизээ бүтээсэн юм бэ гэдэг асуулт асуухдаа бүгд мэдэхгүй гэдэгээр хэлчихэж байгаа юм мухардж байгаа. Тэгэхээр энэ ч одоо бүр аль аль насандаа байхгүй болсон байна шүү дээ. Тэгэхээр энийг мэдүүлэх ёстой юм аа. Төрийн далбан дээрээ залцсан тэр гойчлоод алтан соён гэд нэрлэлсэн тэр зүйлийг хин хизээ юуны тухайд бүтээсэн юм бэ гэдгийг бид мэдэхгүйгээр
Тэрийгээ дээдлж биширч хүндэлнэ гэдэг боломжгүй зүйл хэвгүй. Мэддэг зүйлийнхаа талаар л бусдтай санал бодлоо хуваалцсан тий. За тэгээд ер нь бол нэгэн бодоод тэгээд одоо арт арт хаус гэдэг одоо өмнө ч гэсэн өнгөрсөн жил бол бид хар хоринд мөнх хааны ордон дотор одоо байрлаж байсан мөнгөн модны тухай алдуул модны хэрэгт гэдэг баримт кино хийсэн. Тэгээд жоохон ташаарад ингээ ярихад бид нэр мөнгөн дэвсгэрт дээр 5-10 мянгатын мөнгөн дэвсгэрт дээр одоо ташаа зураг тавьчихсан. Тэгээд манай одоо уран бүтээлчид тэр мөнгөн дэвсгэрт дээр ташаа тавьчихсан зургийг л гойчилж ховиргад зураад байгаа болохоос биш. Яг тэр үнэн түүхийг нэрс судлахгүй байгаа. Одоо танаа төрийн саяархалт бүрвсэхгүй бол тэр ордон дотор байсан гэдгийг маш судалгаатай зурцсан байгаа. За энэ тухай баримт кино хийсэн. Тэгээд энэ студидтэй хандаад өндөр гигэм бол монголчуудын оюун санааны манлайлагч их соён гигэрүүлж байсан юм а гэдэг ийм одоо баримтд кино хийя. Соёмтой холбоотой бүтээгдэхүүн соён бүсэг зохиогдсон нэ одоо 335 жилийн ой зориулж бид ийм цоврол бүтээгдэхүүн хийх гэж байна. За түүний дараа өндөр гигэний бурхан урлалын агуу их мастер байсан юм а. Их урлаач гэдэг хоёр дахь ангийн баримтд кино хийн. Үүнтэй холбоотой нэг бүтээл хийнэ гэсэн энэ санаануудаа одоо студийнхантай киноны зохиогч, зохиолч, найруулагч Бадрал түүний багийнхантай ярилцаад энэ кино бүтээгдэх болсон. За тэгээд хазгар цадик гэдэг энэ нэрэн дээр улсууд хийгдүүцэж хүлээж авч байгаа. Тэр киногаа үзсний дараа яагаад хазгар цадик гэдэг нэр өгсөн юм бэ гэдгийг мэдэх болно. Тэгэхээр өнг үзэгдэлд автахгүйгээр эхлээд энэ киногаа үзсний дараа үзэгчд дүгнэлтээ хийх хэрэгтэй байгаа юм. Надад чи яг тийм байсан. Би бас яг бодож байсан байхгүй. Хазгар цадик гэх. Тэгэхээр чи энэ нэрнээс ихсүүлэл одоо манайхан ч нэг шинэ сонио эвлэлд нэг юм гарчгийн нэг юм содон сонио өчхөөр одоо хандалт их болно ч гэдэг юм уу тийм ээ. Нэг тийм байдлаар нэг ханддаг шүү дээ тий. Тэгээ би энэ дээр хазгар цадик гэл яагаад нэрлсэн юм бол гэл тэгэл тэрийг бас аягүй хүлээж байгаа байхгүй. Тэр тайллыг л хүлээгээл Тэгэхээр кино үзэхлээр тайлбар ойлгогдно. Тэгж л үү, тий. За тэгээд монголчуудыг монгол үндэстэн гэдгийг мэддэг цөөхөн хідэн илэрхийлэгч нэр буюу брэндүүд байгаад. Энэ өөрөө нэгдүгürt Чингис хаан. Тий. За түүний дараа яг хүн төрлөختд танигдсан гэдгээрээ болвол Хувлын хаан ороодох шиг байна тий. А гэтэл бид нэр Хувлын хаан гэдгээ бүдгэрүүлсэн. Чингис хааныг ч гэсэн энэ бол одоо дарангуйлагч муу хүн гэдэг байдлаар зөндөө яриад ирсэн. Хувлыг бол урвагч их Монгол улсын нийслэлийг Бээжин рүү нүүлгэсэн хамаг одоо нарийн нандин ямыг урагшин зөөсөн санаатаагаар мэт ингэж хилээд байгаа. За түүний дараа яалтч байхгүй анхдугаар богд өндөр гиг болж байгаа. Өндөр гигэнийг бол урвагч манжид урвсан Монголыг одоо бараг л бэлгэлсэн ч гэдэг ч юм одоо яадаг ч ийм байдлаар ярьсан. За 90 оноос хойш Чингис хааны нэр цэвэрлэгдээд дэлхийд дахинд Чингис хаан гэдэг бол монголчуудын одоо гол тотем болчлоо шүү дээ бэлгэдэл. За түүний дараа нэр нь цэвэрлэгдээд одоо ингэ явж байгаа нэг тод дүр бол яа харах байхгүй өндөр гиг. Өндөр гиг. За нэг талаасаа өндөр гигний суу алдар яаж тодроод байгаа юм бэ гэхэлээ одоо энэ үзэд байгаа энэ дарихүүд өндөр гигний бүтээсэн бурхт нь олон сая доллараар зарагдаад эхлэхлээр үн чи агуу хүн байсан юм биш үү гэдэг. Ийм бас л нөгөө нэг үзэгдэл өнгөнд автсан ийм л үзэгдэл байгаад байгаа. А гэтэл өндөр гигэн бидэнд оюун санааны хувьд юу үлдээсэн юм бэ гэдэг асуулт том асуулт байгаа даа гэхгүй юу.
А тэгэхээр хазгар цэдэг гэдэг баримтат кино бол өндөр гээгэн оюун санааны том маллаалагч байсан юм а. Их соён гээгэрүүлэгч байсан юм а. Гэдэг зүйлийг л хүмүүст мэдүүлэх гэж байгаа. Тим зорилготой хийгдсэн. А тэгээд бидэнд оюун санааны хувьд юу юу үлдээсэн юм бэ гэдэг тухай энэ кино гарч байгаа. Тэр кино яаж одоо кинон дотор юу гардаг вэ? Юу өгүүлсэн юм бэ гэдэг зүйлийг ерөнхийд нь ярина өгөхөөс тийм тэгж хэлцсэн юм а. Өндөр гигэний цаа цаана тэр байсан юм ба гэдэг зүйлийг ярих нь илүүц. Тэгэхээр хүмүүсийг үзэгчдийг бол тэр киног л олж үзээсэ. А тэгээд яг үнэндээ бол тэр киног нэг үзээд тэгээ болчих зүйл бас биш. Биш. А утсан дээрээ гүйлгэж үздэг киноч биш. Биш тий. Болж өгвөл том дэлгэцэн дээр маш сайн спикертэй ингэж үзэх ёстой. Тэр баримтат кинонд тухайлан бичсэн одоо хөгжим гэдэг бол ер нь баримтат киноны түүхэнд байгаагүй хаа. Тэгээд одоо агуу их хөгжмийн зохиолч Шаруугаан, Отхон Шав, Од Баяр буюу Оки манай баримтат кинонуудад хөгжим хийж байгаа. Тэгэхээр киног үзхийн хажуугаар тэр киноны цаана явж байгаа хөгжим цаад одоо саундтрак, бэкграундыг бас их анхаарч сонсох ёстой. Ийм одоо зүгээрч нэг одоо түүхэн баримтууд дурдсан биш. Тийм. Энэ баримтат кино өөрөө том бүтээл гэж хэлж болохоор ийм зүйл байнамаа. Одоо ингээд таны ярьж байгаатай ингээд бас ингээд бодож ин л да. Ер нь кинон дээрс ингээд би нэлээ олон юмнууд ингээд ажиглаад бас ингээд асуух, тодруулах юмнууд байгаа да. А тэгээ сая бид хэд ярьлаа. Үндсэндээ өндөр гэгэнийг бол одоо тийм ээ энэ дэр бид нар яг өнөөдрийн төвшин хүртэл яаж явсан бэ гэд сая хэлж дээ. Яалтч байхгүй өөрийнх нь мотороор бүтээгдсэн гайхамшигтай. Дэлхийн одоо энэ одоо сонгодгүй сэргэн мандалтын үеийн одоо тийм ээ бүтээлүүдтэй энд дүүцхэр бүтээлүүд ингээд хийцэн байж байгаа тийм. А тэгэхээр энэ талаараа бол ямарч лээсэн өндөр гэгэнийг бол мэдж байгаа. А гэхдээ мэдхтэй нөө мэдж байгаа хүрээнд айгүй юм жижиг хүрээнд л мэдж байгаа байхгүй юу? Тэрнээс биш юм өргөн хүрээнд бол энийг ямар ч мэдэх боломжгүй байгаа та. А тэгэхээр танай баримтат киногоор бол ингээд харахад бид нар үндсэндээ одоо нүдэнд харагдаж гарт баримтж байгаа энэ бүтээлүүдийг л харж л а өндөр гэгэнийг хийц өндөр гэгэн бүтээсэнд гэж ярьж байгаа болохоос биш цаад ерөнхийд оюун санааны төвшөнд хийгдсэн бүтээлүүд дээр бид нар одоо бүр тийм суур одоо судалгаа тийм ээ тэр язгуурын хөөх тийм одоо гарцын одоо шийдлүүд бас одоо яг энэ одоо баримтат киногоор чинь дамжиж гарч ирж байгаа гэж бол ингэж харагдаж байгаа юм тий. А тэгээд ер нь айл айл үеийн түүхэндээ нэг байна шүү дээ. Бид нар чинь нөгөө тухайн нийгмийнхээ үзэл сурталаас шалтгаалаад тийм ээ одоо өмнөх үеийнхнийг одоо тийм ээ үгүйсгэх хандлагууд бол одоо энэ түүхэн цаг үедээ бол одоо маш их ажиглагдсан тийм ээ одоо кинон дээр ч гэсэн ярьжсэн одоо тэр Английн одоо нэрт монголчин эрдэмтэн судлаач тийм ээ Чарльз Боудини тэр өндөргийн зануу зэрэг буруутгсан одоо дэлхий дээр чулсан цорын ганц үндэстэн бол ерөөсөө монголчууд бид нар өөрсдөө байна гэдэг тийм ээ энэ бол одоо бас ингээд гадны одоо судлаач хүн тийм ээ өндөр гэгэнийг ингээд судлаад ингээд энд бол мэдээж судалгаа хийх гэдэг чинь бүх талаар нь судалж байгаа тийм ээ тэгэхэд энэ дотроос бол бусад улс орон үндэстнээс өндөр гэгэний талаар тэр муучилсан сөрөг юм нэг ч олж хараагүй байна тийм ээ тэгэхээр бид нар өөрөө өөрсдийнхөө түүх өөрөө өөрсдийнхөө тэр язгуур одоо үн цэнтэй зүйлийг л байнга л ингэж нэг юм баг өөрсдөө ингэж хайдаг алтагдуулдаг ч гэх юм уу тийм ээ ийм байдалтай ингээд явж яана л да тий. А тэгэд киног үзэж хахад бас нэг ийм юу энийг болохоор би бүр одоо бүр одоо бараг л өөрөөс чи одоо л сонсох гэж байна л да тий. Одоо бүжиглэлт дэлгэмэл хэцүү үг ингээ доор нь яваад. Тэгээ би энэ чинь одоо энийг одоо яг юутай нь холбож яах гэсэн юм бол гэл ингээл нэлээ олон удаа үзэд ерөөсө бас учрыг нь олохгүй л ингээд энэ одоо ямар учиртай үгүй яа. Яг хөө киноны зохиолч найруулагч Баатрын Бадрал гэж залуу байгаа. Ер нь бол баримтат киноны өнөө цагийн гол мастер. Тэгэхээр таван хөдөн өөрөө чанарын дэдэг хэрхэмлдэг. Тэгээд ард нь заавал агуулга явах хэрэгтэй. Гоё байх нь чухал биш. Хамгийн чухал нь агуулгатай байх хэрэгтэй.
Тэгэхээр энэ агуулгыг гаргаж чаддаг одоо чадах уран бүтээлч юм бэ гэхээр Баатрал, Баатрын юу Бадрал, Бадралын багийнхан байна. Өөрөө бол маш том судлаач залуу. Маш том судлаач. За тэгээд яг кинон дээрээ эхлэл дээр бүжиглэлт дэлгэмэл гээд тавьдсан. Тэгээд энэний учрыг одоо өөрөөс нь яг асуусан. За дэлгэмэл гэдэг маань өөрөө одоо ингээд иргэн тойронд байгаа энэ танк. Шүтэн танкаг бурхны одоо номын мэрэгдийн Монгол орчуулгын дэлгэмэл. Дэлгэмэл. Тэгэхээр танка гэдэг нь өөрөө энэ бурхтын одоо зураг эн чинь бол одоо бясалгалын орн шүү дээ. Орн зай. Тэгээ үүнийг дэлгэмэл гэдэг байж. А бүжиглэлт гэдэг маань өөрөө бас л өнөөх шашны эртний мэрэгдийн бич тэмдэглэснээр бясалгал байна. Тэгэхээр бясалгаж хөдөлгөөнд орулсан танка. Танка. Кинога одоо Бадрал маань тгээ тайлбарлалцсан байна. Тэг ерөнхийд томьёолсон. Томьёолцсон. Тэгэхээр юу вэ гэхээр бүжиглэлт дэлгэмэл гэдэг маань өөрөө юу вэ гэхээр хөдөлгөөнд бясалгалаар бүтсэн танк юм аа. Одоо бид нар чи ингээд гаднаас үзэгчд орж ирэхээр одоо танк зургийн танкмаар орохоор танк одоо төвдөр танк одоо монголоор нэгтээ бид нар шүтэн зураг. Шүтэн зураг гэдэг. Зураг гэж ингээд хэлнэ. Тэгэхээр энэ дэр бас яг ингээд хөөгд явахаар бас бүжиглэлт дэлгэмэл гэсэн энэ хоёр үг чинь хоёулаа дотор. Тэгэхээр бүжиглэлт гэдэг үгэнд бид нар нөгөө бүжиглэлт гэдэг үгээр нь хөөх биш. Энэ бол цаанаа цэвэр ерөөсөө оюуны том философууд энэ багтаж явж байгаа гэсэн санаа. Одоо оюуны том философоор бүтсэн зүйл байгаа даа шүү дээ соём. Тэгэхээр нөгөө киногоо үзэрээгээд бас хаачих нь жоох өрөөсгөл юм байна л да. Тэгэхээр хүмүүс за өөрөө тодорсон үсэг мүсэг гээд ингээд одоо шүлэгч бичиж байна, дуу зохиож байна. Энийг их олон газар ярьдаг. Тэгэл одоо мэдхгүй зүгээр одоо цагийнхаар ингээд зүрлэхэд өндөргийгэ нь одоо нэг морь харах гал гарсан чинь тэнгэрт нэг юм үсэг мүсэгнүү тодрол. Тэгэл орж ирэл буулгац юм шиг шууд одоо ийм байдлаар нь ойлгоод байна л та. Гэтэл өндөргийгэн бол тухайн үеийн далаалам ванчин богдор одоо ном хөтлүүлсэн тэдэн шав орсон. За тэгээ ванчин богдоор ном хөтлүүлж явах үйстэй бясалгалд сууж явахдаа ийм дүрс тэмдэгтүүдийг олж утсан байна. Тэгээ багштай хэлсэн. За энэ бол чиний бүтээх үйл юм аа. Энэ тухайд сайн бодлогож үнийг одоо буулгараа гэж багш нь загсан. Тэр цагаас хойш 37 жил бясалгаж байж соён бүсэг буюу соён бүсгийн одоо толгойд байгаа соён гэдэг тамга бий болж бүрлдэж гарч ирсэн. А тэгээд одоо философи ухааны одоо доктор Эрдэмтэн Ган Түмэн кинон дээр ярьж байгаа. Тэгээд энэ бол одоо нэг гигантэн зохиосон гэхээсээ илүү гигантний тэр одоо бясалгалын хүчээр бууж ирсэн тэмдэг дүрсүүд юм аа. Тэр номын чадлаар хурааж буулгаж ирсэн дүрс юм аа гэдэг айлаас нь тайлбарласан. Энэнтэй бол одоо миний хувьд бол яг санал нийлж байгаа. Одоо энд байгаа энэ одоо өндөр гигэний бүтээсэн одоо бохтууд бол гарын урттай хүн, нэг дархан хүн энэ бохтыг бүтээгээгүй юм аа. Ирэх жилийн одоо манай жил киноны 2 дугаар анги их урлаач гэж нэртэйгээр одоо мессеж өгөхөөр ингэж ажиллана. Тэгээ 22 оны 11 сарын 11-нд нээлттэй хээ. Өндөр гигэний нэг сод бүтээлүүдийн нэгнээс нь бид танилцуулна. Тэгэхээр энэ бурхтыг одоо ингээл гарын уртаа ийм уран хүн гарын ураар бүтээгээгүй юм аа. Зөв ер нь бол бурхан бурхнаа бүтээсэн. Тэгээ ер нь наад чи хамгийн оновчтой.
Бурхан нь өөрөө Бурханаар бидэнд үлдээсэн л хэвгүй юу? Аа, түүх судар шаштар одоо намтраас нь үзэхлээр өндөргийн бол шүтэн урлын талаар номд үзээгүй суралцааг. Тэгэхээр урдны дөрүүдийн эрдэм чадал өөрийн бяцлаглын тэр ном хурааж авсан тэр одоо чадал хүчээр бяцлаглаар энэ бурхтыг л бүтээсэн юм шиг байгаа. Тэр ч одоо эх жилийн одоо одоо өндөр гигэний тухай баримтат киноны 2 дугаар анги дээр энэ илүү их тодорч гарч ирэх байх. Тэр ч одоо ингээ хэлэхэд бол бурхан нь бурхан бүтээж бидэнд өвлүүлж үлдээсэн юм шиг байгаа. Тэр энэ одоо нэгсэн нэг юм хувилгаан урлаач гэх юм үү те. Энэ дээр бол би бас яг нэг юм нэг зөвхөн нөгөө хуучны өөр юм бодол шүү дээ тийм ээ. Одоо бид нар ингээд өндөр гигэний яг энэ дэг хийцүүдийг ингээд баян одоо ингээд нүтэндээ харж байна тийм ээ. Дэг хийцүүд. Тэгэхээр энэ дэр ч одоо зүгээр одоо миний хувьд одоо зураач хүний хувьд гэдэг чинь бид нар чи яг нөгөө нэг юм дүрслэхурлын одоо ерөнхийн нөгөө суур онлайн гэж үздсэн ба шүү дээ. Тэр суур онл дээр бол бид нар ингээд нэг юм тийм ээ химжээ, харьцаа тийм ээ энэ бүх юмнуудыг бидэрт бол ингээд онлоор бүгдээр ингээд сураад авцсан ба. А гэхдээ энэ бүтээлүүд яагаад тийм ээ үдийн үе ингээд дамжт нэг юм шүншигтэй. Бүр цаанаасаа ингээд харьцахад нэг юм одоо нэг амьд амьдтай байгаад байгаа байхгүй тийм. Тэгэхээр энэ амьдтай байна гэдэг маань яг хуу энэ дэр мэдээж тэр уран бүтээлч хүний бас өөрийнх нь бас нөгөө цаанаас нэг заяасан одоо тэр одоо бүтээлч бас нэг авьяас юм бас байна. А гэхдээ энийг одоо амьдтай тийм ээ үдийн бол бидэрт хүнд ингээд хүрээ явж гэн гэдэг маань энэ бол яалтж байхгүй ястаа нөгөө бурхан өөрөө бурхнаа бүтээсэн байна гэдэг бол одоо одоо нөгөө хувилгаан урлаач юм да гэсэн санаа бол энэ дээр бол одоо хөдөлгөөнгөө юу нэгэд ажлууд төр ингэж харагддаг юм байна та. Соён бүсийг одоо нэгэн л энэ маань та бүхэн маань өндөргийгэний одоо бидэрч одоо бас бидний яриа нэг юм соён бүс рүү орж ин тээ. Тэгэхээр соён бүс гэвэл бол одоо яалтж байхгүй. Одоо шинэ бидний 10 жил тахт бол тийм ээ одоо яг нэг юм геометрийн тийм гурвалжин дөрвөлжин босоо тэгш өнцөгт энтрээр ингээл тэгэл тэр чинь яг тухайн үеийнхээ нийгмийн тэр үзэл сурталт тааруулж бид нар одоо ингэж тайлбарладаг шв. Урд хойд хоёр хөрш хэлэл бат найдвартай яг энэ талаараа бас байж болох юм а тийм а тэгэхээр бид нар өнөөдөр одоо энэ соём гэдгийг яг цаад язгуур шин чанараар нь язгуур утгаар нь бид нар одоо судалгааны төвшөнд гаргаж ирээд а энд бол ингээд киног үзэж байхад бол ер нь соёмтой холбоотой маш олон одоо судлаачдын үл одоо юу байдаг судалгаанууд байдаг. А мэдээж судалгаа болгон бол судлаачдын өөрсдийнх нь одоо нөгөө санаа версиуд ингэж явж байдаг шүү дээ. А тэгвэл бид нар бол өнөөдрийн төвшөнд бол яг өндөр гэгэн маань энийг одоо ямар одоо тийм ээ одоо байдлаар өөр одоо бүх өөрийнхөө бүх зүйлийг эндэ шингээгээд тийм ээ. А тэгэхээр энэ дэр чинь бүр монголчуудын бүр ингээд хөөгд явах юм бол ерөөсөө бидний өнөөдрийн баг ховь заяа хүртэл энд юм даатгагдсан байх төвшний тэгж бодож боловсруулж хийсэн байна л да тий. А тэгээ өнөөдөр бид нар чинь нөгөө дээдлийн нөгөө тэр галын дүл гэж ярьж байна тий. Тэгэхээр бид нар бол өнөөдрийг хүртэл өнгөрсөн одоо ирээдүйн цагийг бэлгэцсэн гурван гал энтер гэж ингээл яваад байгаа. Гурван дэлтэй гал гэж яваад байгаа шүү дээ тий. Тэгэхээр энэ бүх юм дээр сая кинон дээр бол судлаач нар бол яг өөрсдөө байр зураар цаад язгуур талаас нь ярьж байна. Тэгэхээр нэг ийм зүйлийг асуумаар. Тэгэхээр энэ киноороо дамжуулж тийм ээ. Одоо тэгээд цогтойч киног бас та нарыг жишээ болгоно гаргаж ирсэн тий. Тэгээд цогтойч киног бол ингээл яхад эхэндээ бас тэр 10 дунгаач их айгу ёжтой тий. Уншиж байгаа шүү дээ тий. Аа одоо ингээд өндөр гигэнийг одоо мэдлж хахад цогтхон тайж өнгөрч исэн гэтэл кинон дээр нь одоо энэ саян бүр үсгтээ одоо 50 жилийн дараа 50 жилийн дараа гэх тээ ингээд яг ярихад энэ дээр бас монголчуудын тухайн тухайн үеийн хүмүүсүүдийн бас өөрсдөө энэ саян бийга авч үлдэх гэсэн тээ тэр хүнд хизүү тэр шахалтан дор байсан ч гэсэн саян бийг яаж авч үлдэхүү гэсэн одоо манай мэрэгдийн одоо тэр нэг оюунаар л энэ маань ингээд яваад исэн байх шүү дээ тий. Тэгэхээр одоо бид нар өнөөдрийн одоо энэ одоо төвшөндөө тий энэ цаг хугацаанд бид нар энэ соён бүг яах яг тэр язгуур суур байдлаар нь одоо хэрэглэх үү эсвэл энүүгээрээ цаашаа явах уу
бас нэг ийм давхар нэг ийм кино өгөөд байгаа юм шиг санагдсан. Таны асуултыг ерөнхийдөө ойлголоо. Тэгээ кино өөрөө үндсэн хоёр мессеж өгөх зорилготой захиалагдсан. Нэгдүгээр нь юу вэ гэхээр бидний энэ одоо төрийн далбан дээрээ залчаад байгаа энэ соён бол зүгээр нэг геометрийн дүрс биш ээ. Тэгээ компьютер графикаар бүтээгээд ингэ тавьсан зүйл биш юм аа гэж. Өндөр гэгэн болвол том соён гэгэрүүлэгч монголчуудын оюун санааны одоо том манлайлагч байсан гэж. Ийм хоёр мессежийг. За тэгээд яг ингээ соён буруугаа ингээл орохлоор бид нэр кино гарахаас өмнө одоо хоёрч бүтээгдэхүүн соён өндөр гэгэний анхны бүтээж байсан тэг дэр дүрс. Одоо судар номоос аваад ингээ бүтээсэн тэр соёмын бүтээгдэхүүнийг ингээ гаргахлаа. Соёмыг та нар яагаад хийцсэн юм бэ? Хамаагүй соён бор ингэж оролдох нь та нарт л гай болон шүүч гэдэг ч юм уу те. Тэгэхээр өнөө цагийн хүмүүс яах юм юу вэ гэхлээр төрийн далбан дээр байгаа соёмыг энэ бол одоо соён бот хамаг юм а гэдэг байдлаар ойлгоцсон. А киногаараа бид соён ийм бясалгал доор 37 жилийн бясалгал хөдөлмөрөөр бүтээсэн өндөр гэгээний бидэнд үлдээсэн оюун санааны том өв бидний хамгаалагч шүтэн билэгдэл юм а гэдгийг л мэдүүлэхийг зорьсон. Тэр мессеж хүмүүст хүрсэн гэж ойлгож байгаа. А тэр киног үзэхлээр хүн ойлгоно. Киноны төгсгөлд тодорхой санаануудыг хэлж байгаа. Соён бос илүү билэгдэл шүтэнийг монголчууд бид бүтээх магадлал ер нь үгүй юм аа. Төрийн сүлд гэдэг зүйлийг бид үндсэндээ 40 оноос эхлээд хэрэглээд ирсэн байна. 40 он соён төрийн далбан дээрээс буусан. Тэр болтол буюу 40 он хүртэл монголчууд төрийн далбаа тэм бэлэгдлэрээ соён бий болж явсан. За тэгээд өөрө хэлсэн цогтойж киноны талаар хэлсэн. За 40 онд Оросын 32 ам байдаг баха. Гэр буюу төрийн сүлд гэж нэг зүйл Оросууд хийсэн. Тэрийг нь хуулбарлаад одоо монголчуудын хамгийн гоё одоо төрийн сүлд энэ байсан гэж таван ушуун мал буюу одоо тарэн төрөлтэй ингэж хийгээд дээр нь морь унж яваа, уурхтаа морь унж яваа хүний дүрсийг 40 онд бүтээгээд төрийн сүлд болгож зарлаад тэр төрийн сүлдээ улаан төвсгэр дээр бүгд найрамдах Монгол улс гэдэг Монгол бичгийн гол тавиачаа тавьсан баг. 40 он. За тэгээд 43 онд цогтойж гэдэг кино хийгдэх шийдвэр гарсан байна. За тэр киноны зохиолч түүхийн зөвлөхөр нь зураг авалтын турш 2 жил орчим Бямбын Эрдэнэчин доктор Эрдэмтэн ажилласан. За Бямбын Эрдэнэчинга бол бичиг номын хүнээс гадна маш том түүхч хүн. За тэр тусмаа эртний бурхны шашны дээдсүүдийн намтар түүхийг маш сайн судалсан. Тэр дундаа өндөр гэгэний түүхийг маш сайн судалсан. Тэр кинон дээр одоо түрүүн хэлсэн арга дунгаа хэлсэн гэдэг шиг маш том алдаа явсан. За энэ бол одоо цагийн хэллэгээрээ бол пропаганда баг. Чоо болсон буюу тухайн үеийн төрийн удирдагчийг хуурм ихэлсэн гэхлээр тийм бүх зүрх бас байх уугүй юу гэдэг нэг юм том асуултын тэмдэг гараад ирж байгаа. Тэгэхээр хорлогийн чоо болсон гэдэг төрийн толгой удирдахчтай Бямбын Эрдэнэчингой хамсаатан болж байгаа. Тий. Хамсаатан болж тэр киног бүтээгээд за түүхийн талаас нь авч үзэх юм бол наан цаан жижиг сажиг алдаа зөндөө юм би. Хамгийн том нь тэр хазгар буюу маш том алдаа тэр дотор яваад байгаа. А тэр алдаа нь өөрөө юу вэ гэхлээр 45 онд
төрийн талбан дээр соёмбыг залах бэлтгэл ажил байсан бол таарч байгаа. Тэгээд 45 оны 11 сард Улаанбаатар хотод нээлттэй хийсэн баг. Тэр кино. Цогтойж кино. За тэр кинон дээр юу гараад байгаа юм бэ гэхэлэр 1635 онд өндөргийн мэндэлсэн 1636 онд төвдийн цэрэгтээ тулалдаж яваад цогтойж одоо хунтайж таал барьсан. А гэхдээ алтан соён бото гэж одоо яриад байгаа. Тэр далбааг барьж яваад байгаа. Дээр нь одоо баатарын хоёуг дуулганы зүрхөвч буюу зүрхөвч болон одоо дуулганыхаа энэ тухан дээр тэр соён бэлэгдэлтэй тийм одоо хоёуг дуулган өмсөж яваад байгаа. 45 оны 7 сарын 10-нд баг хурлыг ээлж тусаар хуралдуулж төрийн далбаан дээр 5 томоо 5 хошуутай алтан соёмбо залах шийдвэрийг чоо болсон Оросоос ирсэн даруйдаа гаргуулсан байдаг юм лээ. Тэр эн чинь баг энэ кино маань бүр цаанаасаа ер нь бол нөгөө нэг захиалгатай гэдэг захиалгатай пропаганда явсан байгаад байгаа. Тэр чинь Ялтын хилцээрийн дараа Сталинта 45 оны 7 сарын 7-ны өрөө ч үлээ Сталин оройн цог барьсан гэж ярьдаг. За тэгээд одоо замдаа хид хид буугаад 9-нд ч юм уу Улаанбаатарт чоо болсон ирсэн баг. 10-нда тэр баг хурлыг ээлж тусаар хуралдуулаад ер нь бол Монгол улс тусгаар тогтносон улс болох нэ гэдэг ийм урам зоригтойгоор төрийн далбаан дээрээ нөгөө 5 хошуутай сүлдийг буулгаад томоо 5 хошуутай алтан соёмбыг эргүүлээд залсан байна. А яг 45 онд төрийн далбаа хоёр өнгөтэй болж орж ирсэн байна. Улаан хөх улаан гэсэн ийм тэгээд хоёрыг харьцах нэг юм хэмжээтэй. За тэгээд тэр одоо 3-1 дээр оноогдож байгаа тэр улаан зай дээр соёмбыг харьцааны хувьд тааруулаад багдгар намхан болгоод тэгээд дээрээ томоо 5 хөшөөтэйгээр ингээд залцсан байна. Яг түүхээс нь үзэхлээр 45 оны 12 сард Орос дуу оруулалттайгаар цогтойж кино Оросд гарсан байна. Тэр ерөөсөө л эртнээс бэлтдсэн одоо юу гэдэм бэ энэ тавилттай зохиол нь бүр эртнээс бичигдсэн ийм л зүйл яваад исэн байна. Тэгээд цогтойж гэдэг бол шашныг эсрэг үүсгэж эх орноо хамгаалагч эх оронч эрдэмтэн номтой хүн гэдэг байдлаар гаргаж ирээд тэгээд энэ эх оронтны төлөө тэмцэгч шашны эсрэг тэмцэгч энэ хүн тэр цаг үед яг энэ соёмбото далбааг намруулаа явж исэн юм а гэдэг хуурмаг пропаганда хийж соёмбыг төрийн далбан дээр 45 он залсан 45 оноос хойш ингээл явж байгаа. Тэгээд дахиад автад хэлэхэд монголчууд бид соёмбоноос илүү шүтэн бэлэгдэл зохиох нь магадгүй төлийн баг. Одоо бид нэр төрийн сүлд гээд нэг юм зүйл хийцэн шатрын одоо морь шиг дим юм гээд угаасаа соён байжээ. Тэгэхээр эргээд бид соёмбо өндөр гигиений бүтээсэн тэр дэг дүрслэлээр нь залах юм бол түүний авшиг ажилтд илүү л байж таарна гэсэн ийм гол мессежийг энэ кино гаргасан. Шийдвэр гаргахч зориулж ийм мессеж өгсөн гэж хэлж болно. Тэр энэ дээр бас хүмүүсийн бас хоёр хуваагдчих магадгүй гэж зүгээр яг би өөрөө хэлж байна даа. Тэгэхэд тэр нэг шашин тал руу оруулах гад байна өндөр гэн. Тэгэхээр энэ дээр чинь манайхан ч яг тэ нөгөө өндөр гигиенийг харж байгаа үзэж байгаа тэр судалгааны л одоо тэр нэг ийм төвшний асуудал яригдж штэ тий. Тэгэхээр дэндүү энэ шашин тал руугаа бас ороод байна ч гэдэг юм үү. Тэгээ манайх чинь гэдэг штэ одоо жишээлбэл одоо ард явсгалын үеэр чинь төр шашныг хослон баригч гэл ингээл явж исэн. Тэгэхээр энэ дээр бас хүмүүсийн байр суурь нь ер нь одоо танах бол зүгээр энүүгээр ямар ч исэн зэ ийм шүү. Энээс цааш одоо ийм оюуханы төвшөнд хийгдсэн тий бэлэгдэл санаа агуулсан. За дотроо ингээд монголчуудын тэмээ төр хэмэр лунда тий
бүх ирээдүйн сан сайхныг ингэж хумсан, хураасан ийм одоо зүгээр дүрс тэмдэг гэж хэлээ л да. Тэ? Дахиж юу нэг гарах магадлал үгүй юм аа. Үгүй юм аа гэдэг байр суурь дээр яваад тийш үү? Тэгэхээр энийг одоо нөгөө санаа гаргаж энийг эргээд одоо төрийнхөө сүлдэнд одоо залбаас сүлд болгон залбал сүлд болгон залбал одоо бас монголчуудын бидний тийм ээ одоо нөгөө ирээдүй сайн сайхныг одоо баг тодорхойлох энийг чиглүүлэх бас гарц байж магадгүй магадгүй гэж ярих уу энийг бол магадтай гэж ярих уу гэж ярих хэрэгтэй баха. Тэгэхээр одоогийн төрийн сүлдийг бол ой дууга бүтээсэн. Тэгээд 92 оны үндсэн хуулиар одоо тэр төрийн сүлд гэдэг энэ дүрсийг батллаад түүнээс хойш бид нэг ихэд залгаад явж байгаа. Энэ бол нэг уран бүтээлчийн авиаста нэг уран бүтээлчийн бүтээсэн бүтээл. Хорл байгаа. Бадамл явхаа байгаа. Яг харах юм бол их шашинтсан дүрслэл шүү дээ. Одоо нөгөө илэрхийлж байгаа арга нь арай өөр орчин. Тийм. Цагийн байдлаар илэрхийлсэн болохоос биш. Дотор нь орж байгаа элемент тэр морины нуруунд дээр хүчээр оочаад соён боо бас оочаад алдсан. Залхтаа бас судалгаагүй одоо тэг тэг онол янз бүр юмд барайг ингээл залцсан. Мэдээж энэ тэр хүн хамаг дээж чадлаараа л бүтээсэн зүйл. Тэр ч одоо тухайн үед бас уран бүтээлчтэй үед сэтгэлгээг бас нөө нилэн чөлөөтэй болгосон тэр цаг үе чинь бас яг таарч байгаа. Тийм. Тэгэхээр соёмыг харахад ямар шашны одоо дүрс билэгдэл тэнд байхгүй шээ. А гэтэл бидний өнөөдрийн төрийн сүлдтэйг ингээ харахад харин ч илүү шашинсан юм шиг ингээ харагдаад байгаа. Тэгэхэд яг нь тэр болвол одоо шийдвэр гаргагчдын ч гэдэг юм уу энэ улсуудын шийдэх асуудал байх. А гэхдээ хурч хүргэж болох тэр одоо санаа дохиог бид нэр тэр баримтд кино гараад зүгээр өгчөж байгаа чинь. А ер нь бол сайн бодох хэрэгтэй. Тэгээд тэр киног сайн үзэх хэрэгтэй байгаа. Тэгээд соён гэдэг одоо энэ бэлэгдэл дүрсний талаар жоохон лавшруулаад сонирхоод судлах юм бол энэ зүйл өөр юм ярих юм шиг байна. Тийм ээ тийм. Тэг кино үзэж хахад би бол хит хитүүд заа дуусчлаа л гээл. Ер нь ингээл явж бол яг нэг 10 дахь удаа ингээд яг уншаал гэхээр яг ингээд киног төгсгөж байгаа юм шиг төгсгөл. Тэг би за дуусчлаа тэгэл тэгэнгүүт залгаал ингээл явжсэн. Тэгэхээр энэ дэр бас найруулагчийн ч юм уу таны багийнхны бас өөр тийм сана шийдэл байсан. Яг энэ бол цэвэр одоо бадрал найруулагчийн өөрийн шийдэл. Тэгээ тэр хүн бол өөр үнэхээр сонирхолтой хүн л дээ. Одоо ухсаа гарвал сайтай. Одоо элит гэр бүлээс төрсөн. Ер нь их ясалгаж юм боддог. Тэгээ тэр хэмжээгээр бүтээлүүд нь өөрөө маш өндөр агуулгатай болдог. Киног ингээ 3 хэсэг хувааж болж байгаа. 3 бүлэг байгаа юм ерөөсөө. Тийм. Эхлээд бол одоо юу гэдэг юм нэг юм энэ одоо яах гээд байгаа юм бэ гэсэн байдлаар 1-р бүлэг явсан. Яг өнөөгийн монголчуудын ихэнх гэж хэлж болох монголчуудын өндөр гэгээнийг хилдэг, муулдаг тэр зүйлийг дуудаж гаргаж ирж. Тэр хувилгаан би гэдэг одоо 1-р бүлэг Нясманысын хөдлөгж байгаа. Уур тачаал энийг. А 2-р бүлэг дээрээ яг тэр одоо түүхийн шүү баримтуудаар өндөр гэгээний гавья зүтгэл тэр хүмүүний амьдралыг тоочж гаргаж ирж байгаа. Тоочж гаргаж. А 3-р бүлэг болвол номын бий. Тэр өгөх гэж байгаа мессеж бидний бодох ёстой, чаашаад бяслах ёстой тэр зүйлүүдийг бидэнд дохио болгож үлдээж байгаа. Нэг ийм 3 бүлэг зүйл багт. Тэгээ энэний холбоос холболтууд нь бол цэвэр кино багийнхны бадрал найруулагчийн шийдэл.
Яг тэр нь яг анзаарч ирсэн л та. Киног үзэж байхад сүултээ яг ингэж юу яаж байгаа. Тэр текстүүд хэлж байгаа ярьж байгаа болгоны үг үсэг болгоныг бүр ингэж нөгөө сонсмоор санагдчих байгаа байхгүй юу? Тэ. За яг энэ юуг хэлчих үгээр л тэ. Тэгэл энэ бүх юмний цаана энэнийх одоо нэг тайллыг ингэж нэг юм гаргаж байгаа. Тэгэхээр би нөгөө анх дээр яриа хэлэхэд энэ киног бол одоо нэг удаа үзэх биш тийм ээ. Хит хитэн удаа үзчихэж тийм ээ. За энд яагаад ингэж хэлчих вэ? За энэний тайлгийг одоо хаана энийг тайлах гэдэг нь гэдэг юм уу тийм ээ. Яг тийм байдлаар ингэж кино ингэж араараасаа одоо үзэж авсан л да тийм ээ. За битэри яриа бол үндсэндээ саяг яг хав хазгар цадаг гэдэг киног яагаад хийх болов гэдэг. Тэгэхээр өсөө өсөөгөө бид нар өндөр гээнтэйгээ холбоо явах гэж байна. А тэгэхээр бидний хувьд бол бас энэ цаг үед амьдарч одоо байна гэдэг маань бас нэг юм хувь тавилаа ааз гэх юм уу тийм ээ. Яа тэгэхээр бид нар өнөөдөр өндөр гэгээнийгээ ямар нэгэн байдлаар тийм ээ. А тэр цаг үеийн орон бусга олон одоо зүйлүүдээр одоо улс одоо тэр түүхэн тал дээр ч гэсэн их буруутдаг шүү дээ. Манжид өөрөө гүйчээд агаар орсон юм тийм ээ. Тэгэхээр бид нар тэр цаг үед Монголын нөхцөл байдал бас яг ямар эзэгтэй байсан гэдгийг тийм ээ бас ойлгох хэрэгтэй юм шиг байна тийм. А гэхдээ энэ дээр ингээд өндөр гэгээний бидэрт үлдээсэн энэ их олон өвөд байна тийм ээ. Зөвхөн энэ өвөдийн л зүгээр захаасан дуртагтал энд бол өнөөдөр бид нар тийм ээ өндөр гэгээний үлдээсэн өв дэлхийн одоо сор бүтээлүүдтэй тийм ээ яг энэ тэнцэх хэмжээнд одоо монголчуудыг бид нар аваачиж өгч юм тийм ээ. Тэгэхээр бид нар одоо та бүхний дараагийн кино гэхэд ч одоо яг өндөр бүтээ өндөр гэгээний те тэр бурхан хүний өөр бурхнаа тэр бүтээсэн тэр бүтээлүүдийн тухай одоо гаргана гэж байна те. Тэгэхээр энэ цаг үед биднэрт ямар боломж ямар өв байна. А энэ дэлхийн одоо тэр сонгодгуудтай дэлхийн одоо төвшөнд хүлэн зөвшөөрөгдсөн урлагийн сор дээж бүтээлүүдтэй зэрэгцүүл бүтээлүүд байна гэдэг маань энэ маань маш чухал зүйл аа. Маш чухал. Тэгэхээр бид нар тэдний төвшөнд очиж ярих юмтай юм арт юм байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ тал дээр бол яг тэр дараагийн кинонда танах их сайхан бол тусахаар байна. Энэ бол бас бидрийн одоо юу гэдэг нь одоо нэг өсөж байгаа хүлээж байгаа тийм ээ. Зүйл байна даа. А тэгээд бас ингээ харахад ямар нэгэн одоо бас баримтат кинонууд бол манайхан хийдэг. Ер нь баримтат кино гэдэг бол ер нь бидрийн одоо тийм ээ цааштай авч үлдэх одоо оюун санааны болоод тийм ээ олон талын одоо мэдлэг мэдээллийг бидрийн үр хаачд одоо өвлж үлдэх ийм айгу чухал зүйлүүд байдаг тийм ээ. А тэгэхээр бид нар өнөөдөр юу гэхээр өндөр гэгээн нэрэ тийм ээ өндөр гэгээн нэрэ бид нар бас одоо юу гэдэг нь одоо Монголын нэг өдрийг одоо маш олон судлаач нар олон талаас нь одоо нөгөө судалж хоолоо олж идэж шít Монголын нууц тавч байна тийм ээ. Монголын нууц тавчагч гэсэн манайхан ингээд одоо судлаачид одоо юу гэдэг нь одоо өөрсдөө тгээ чиглэлээр судалж тэрүүгээр бас амьдарч байна тий. А энэ үнтэй ижилхэн яг өндөр гэгээнийг бид нар одоо улс төр за одоо бүшүүгээд нэг шашин тийм ээ одоо тэгээд дүрслэх урлаг гэсэн бүх талаас нь бид нар судалж энийг язгуур суурь судалгааныхын төвшөнд гаргаж ирэх бол аюул чухал зөвхөн ийм өнгөц байдлаар биш өнгөц байдлаар гэхээр манайхан ер нь тий а ногоон дээр их цагаан дээр их тий. За энийг бол өндөр гэгээн бүтээс юм ал гэсэн ийм л төвшөнд бидрийн одоо зүйлүүд бол явагдаад байгаа. Тэгэхээр энийг хамгийн гол нь бид нар цаашдаа яг язгуур суурьаар нь судална. Эрдэмтдээгээ одоо тэг олон эрдэмтдийн одоо тийм үзэл бодлыг сонсох, эдрийг нэг цэгт хураана гэдэг бол маш их юм чухал зүйл байгаад байна. Энэ тал дээр бол танаа одоо яг энэ багаараа цаашаа явж гэн үү? А мэдээч нөгөө юуг авах гэж байгаа гэдгээрээ мэдээж судлаачдын багд бол бас нэг өөрчлөлт байна. Энэ бүх хийж байгаа зүйл маань цаад утгаараа Монгол улсад аял жуулчлалыг татах цаад далд утгаараа аял жуулчлалыг Монгол улсад татах хад чиглэсэн гэж хэлж болж байгаа. Өндөр гэгээний бүтээл одоо дуудлага худалдаан дээр одоо хэдэн сая долллараар ингээд зарагдаад байна гэж байна. Гэтэл өндөр гэгээний сод бүтээлүүд энэ зан онцрын нэрэмж төрсөл хурлын музейд байна.
Чойжин ламын музейд байна, Богд хааны музейд байна. Энэ дээрээ бид нэр брендинг хийх ёстой. Төр энийг хийж чадахгүй байна. Хазгар цайдаг гэдэг 102 минутын баримтат киног хувь компани гэхээс илүү уулын төр бүтээж явах ёстой. А тэгээ төр хийх ёстой гэж бид нэр харж хүлээлгүйгээр зүгээр л хийчихэж байгаа. За дараа жилийн баримтат кино мөн л тэр анзааны одоо бүтээл болох байх. Бүх кинонууд англи хэл дээр англи дууралттайгаар одоо хөрвүүлэгдээд олон улсын одоо зах зээлд гэдэг юм уу одоо үзэгчдийн сонорт хүргэн гэсэн юм төлөвлөгөөтэй ажиллаж байгаа. Энэ бүх зүйлүүд маань юу юм бэ гэхээр эргээд дахиад хэлэхэд Монгол улсад тэр аялал жуулчлалыг л татах цаа санаа байгаа. Дэлхийд дээр нэг 700 сая гаран бурхны шашинтнууд байна. 700 саяын 1% гэдэг чинь 7 сая. Тийм байна. 700 саяын 1% 7 сая. За 0.1% нэхэд Монголд ирээд энэ цагаан дээр их энэ ногоон дээр ихэд залбираад хүслээ даатгаад ингээд явдаг. Ийм зүйлийг бид нэр бий болох хэрэгтэй. Энийн тулд 5 нүдэн брэнд хувь нэмрээ оруулъя. Энэ мөнгө 5 нүдэн брэндэд биш. Монгол улсын сан хөмөрт орох хэрэгтэй. Тийм. Тэгэхээр энэний төлөө л одоо тодорхой жижигхэн зүйл санаачлаад нийгмийн хариуцлага гээд энэ хариуцлага та хэрэгжүүлж байгаа л нэг юм хэлбэр. Сая 11 сарын соёлын Монгол улсын соёлын яамнаас соёлын одоо бүтээлч аян. Бүтээлч аян гэж зохион байгуулад яг эндээс улбалаад соёлын бүтээлч форумыг одоо зохион байгуулсан. Энэ дээр бол яг юу харагдчихын тэгэхээр бид нарт одоо соёлын яам маань бид нарт одоо яг энэ боломж нь байна. Тийм ээ. Суур нь байна, боломж нь байна. Энийг одоо нөгөөнийг одоо юу гэдэг нь манах чингээл нэг уул урхаагаас хамааралтай болчихсон тийм ээ ийм байдал. Тэгэхэд нөгөөнийг уян хатан одоо бодлогоор тийм ээ энийг биднэрт байгаа энэ их өвийг соёлын одоо бүтээлч үйлдвэрлэлээр дамжуулж тийм ээ цааш нь яаж хүмүүст хөрөхөө. Тэгэхээр энийг зөвхөн одоо өөрсдийн орны хүрээнд биш тийм ээ энийг цааш нь бид нар яаж бүтээлч үйлдвэрлэлийг тийм бүтээлч үйлдвэрлэлээрээ дамжуулж энийг одоо юу гэдэг олон улсын зах зээлч гэдэг юм уу магадгүй цаашаа залгаад төрөний хэлснээр аялал жуулчлалыг маш нь татах тийм ээ тэгэхээр эн чинь биднэрт зөвхөн одоо нөгөө нүүрс уул урхаа юу гэдэг одоо алт гэл ингээл ярьж байгаа тийм ээ энээсээ илүү бид нар энэ соёлын бодлогыг зөв чиглүүлээд явах юм бол биднэрт Монголын эдийн засгийг одоо дэмжих бүхэл бүтэн том юм одоо тийм ээ цаана юм өргөн том юу гэдэг фронт гэх юм уу тийм ийм нөөц байна гэдгийг бас энэ саяны нэг бүтээлч одоо сарыг одоо нэг сарын хугацаанд яг хэвт ингээд нэг сар болж тест бид нар яг ингээд нэг юм мөртөө давчихж байгаа юм шиг л бүгдээр ингээд хөдлөөд тэгтээ энэ дээр бол тийм боломж гарц байна энэ нөөц байна гэдгийг бид нар одоо бас нэг ингээд тий ойлгуулад энийг одоо ингээд цааш нь одоо тийм энийг одоо яамны хэмжээ бүр улсын хэмжээнд бодлогын төвшөнд бүр яг тодорхой тодорхой зөвлөлүүдээр баг ингээд фоксолж татах юм үү. Энэ дэр бол яг өндөр гэгэн гэдэг бол ерөөсөө өндөр гэгэнийг бид нар зөвхөн аваад л энэ талын бүх менежмент бүх зүйлийг хийхтэл энд бас тий ус орны эдийн засагт ч гэсэн ер нь тийм нөлөөлч болох үс юм боломжууд байна гэдэг нь бол харагдчихаг. Тий юм байна даа. Би яг хоо ер нь бол сая 11 сард тэрийг олоод хараад зарлцсан. Зарлаад олоод хараад тэгээд нэг юм бүтэн сар гээл төрийн бүхий л байгууллагууд соёл урлагтай холбоотой бүхий салбарынхан их хөдөлгөөнд орлоо шүү дээ тий. Тий. Яг надад бол энэ зүгээр л нэг өнг үзэгдэл байна. Миний хувьд шүү. Аа тий. Тий. Өөрөө бол энэ систем дотор нь байж байгаа хүний хувьд бол одоо нэг тий. Ис хэсэг нь болоод ингэж ажилласан. Тэгээд танаа музей дээр ч гэсэн гайхамшигтай цуврал үзэсгэлэнгүүд гарлаа. Тийм. Яг хоо энэ нэг талаасаа соёлын яамны санаачилсан энэ зүйл нь гоё юм шиг мөртлөө зүйл үзэгдэл болоод дуусчих.
их олон форум уулзалт наацаан ингээл юм нөгөө л юм яриад байгаа хөөхгүй. Нөгөө л нэг бахан ярьдаг, бүтээдэггүй усууд нь тэнцээ очиол. Тэгэл бахан юм яриад ийм төсөв байх юм бол бид ийм агуу зүйл бүтээх боломж нь байна. Боломж байсан. Жаашдаж байх болно тий. Төсөв мөнгө нь байх юм бол ийм агуу зүйл бүтээнэ л гэж яриад байгаа хөөхгүй. А тэр төсөв мөнгийн яг хин хаанаас өгөх юм? Энэ асуулт угаасаа тодорхойгүй. Тодорхойгүй байсан. Сая 11 сар тодорсон уу үгүй. Ирэх жил тодорхой юм уу? Бас л үгүй. Ягаад гэвэл соёлын яам өөрөө шийдвэр гаргагч нар тэр бүх тулгымцсан асуудлаа ойлгуулж чадчихгүй гэдэг чинь өөрөө том асуултын тэмдэг байна. А тэр соёлын яамны дор байгаа бүтц эд эсүүд бидний тийм боломж байна гэдэг зүйлийг ярьж болноо. Угаасаа тэр боломж байсан юм чи. Тэгэхээр яг би бол тэрэн дээр жоохон шүүмжлэлтэй л хандж байгаа юм л да. Гэтэ энэ дээр бас надад ингэ санагдаад байна. Яг хоо саяных бол яг одоо яам маань одоо дахиж байгуулагдаад тийм ээ. Одоо 24 жилийн дараа яам маань дахиж байгуулагдаад одоо яг үйл ажиллагаагаа эхлээд одоо нэг жил болж тээ. А тэгэхээр энэ маань бол одоо өмнө ийм одоо огт байхгүй гэж одоо ингэ гаргаад ирж байгаа асуудал бол биш тийм ээ. Биш. Угаасаа өмнө зүгээр одоо нөө соёлын бүтээлч үйлдвэрлэл гэдэг одоо ийм үг хэллэгийн хувьд арай өөр үг хэллэгээр гэхдээ өмнө нь бол энэ асуудлууд бол явж байсан тийм. А гэхдээ яг бас саяны 11 сард энэ бүх үйл ажиллагааг хийснээр дараа дараагийнхаа зүйлүүдийг бид нар юунд дэр анхаарах уу? Энийг одоо улсынхаа тийм ээ бас бодлоготой яаж уйх уу энэ төр гисэн бас янз бүрийн гарцууд боломжууд харагд. Одоо тэгэхээр энэ дээр юу үлдэж байна гэхээр бидний өөрсдөө зөөр нөгөө ярих биш тийм ээ энийг хэрэгжүүлэх ажил болгох цааш нь одоо хөдөлгөх бас ийм юмны гараа болж байгаа гэж бас би бол яг ягхон зүгээр энэ дотроо байгаа гэдэг утгаараа биш тийм ээ зүгээр эерэг талаас нь тэгж бас хөөгд а тэгэхээр энийг бол дараа дараагийн цаг хугацаа л ерөнхийдөө харуулж байна л да зүгээр л одоо нөгөө нэг миний ингээд дотроо одоо юу гэдэм бэ ингээд зовнож явдаг нэг зүйл байгаа энэ юу вэ гэхлээр энийг хэн хийх ёстой вэ соёлын яам энэ дээр түүчээ болох ёстой. Боломжуудын талаар яриад байхаас гадна бид нэг зүйлийг хийх ёстой. Энэ юу вэ гэхлээр Монгол үндэстний өнөө цагийн Монгол улсын энэ нэг 3 сая 300 мянган иргэний бахархал юу вэ? Монголчуудын тэр бахархал яг юу юм? Үндс нь гэдэг зүйл нь яг юу юм? Юунд орч юм? Энийгээ бид одоо болч тодорхойлж чадаагүй байгаа хөөхгүй. За 5 нүд үндэсний брэнд. Тэр монголчуудын бахархлыг сэргээхийн тулд энэ үндэсний брэндүүд ажилладаг байгаа хөөхгүй. А гэхдээ энэ үндэсний брэндүүд өөр өөрсдийн хороол тэр монголчуудын үндсийн бахархал гэдгийг харсан тэр өнцгөрөөл дор бүрний бүтээгээд байгаа. Тийм. А яг Монгол төмний тэр шүтэн бэлэгдэл нь яг юу юм? Монголчуудын бахархах, нийтээрээ бахархах тэр бахархал нь юу юм? Монголчуудын тэр хайрлаж нандгийнх өстой тэр үн цэн нь яг юу юм бэ гэдгийг төр өөрөө тодорхойлог байхгүй. А эхлийн цэг өөрөө энэ байх ёстой юм шиг. Эндээсээ бүх юм цаашаа затарч яваа. Энийгээ бид тодорхойлохгүйгээр цаашаа ямарваа нэг зүйлийг хийнэ гэдэг нь өөр агуулга алдчих гэдэг. Аль замаараа яаж явах ухаан олохоо? Тий. Байж ин. За тэгээд одоо бас өмнөх засгийн газрын үед брендинг зөвлөл мөвлөл гээл Солонгосын одоо нэг компаниг хөсөлж үнсэлтэл тэгээд одоо брэнд монголчуудын дэлхийд дахин илэрхийлэх үг мөг гээл ингэж тийм энэ зүгээр л нэг үзэгдэл яваад байна л та. Тэгэхээр соёлын яамны одоо хийж амжиулаасаа гэж хүсдэг нэг зүйл байгаа хөөхгүй. Тэр нь сайн миний яриад байгаа энэ Монгол үндэстний бахархал нь яг юу юм? Өнөө цагийн монголчуудын бахархал
бидний хайрлаж нандинах хөстө үн цэнэ нь юу юм бэ гэдгийг энэ соёлын яам, энэ соёлын яамыг удирдах байгаа удирдлаг нөхдүүд иргэд хүлээн зөвшөөрөх хэмжээнд тодорхойлж гаргаж ирч чадах юм бол энэ соёлын яам байгуулагдсны гол агуулга давяа бол ийм болох байхаа. За тэгээд тэр босд нь бол ингээл өнг үзэгдэл яваал. Соёлын бүтээлч одоо ингээд сар гээл өв соёлоо ингээд өргөн өргөн гаргаж ирлээ. Гэтэл энэний цаана соёл гэдэг дотор асар том одоо агуулга явж байгаа шүү дээ. Энэ урлагийн байгууллагууд бидний үндэсний урлаг, энэ уртын дуу, энэ язгуур урлаг, энэ хөөмийн үндэсний одоо хөгжмийн зэмсгийн одоо бүтээлүүдийг бид яаж дэлхий дахин гаргах ёстой юм бэ? Энчээ үндэсний их урлагийн театр гэл энэ дотрол бижигнээд ах юм уу? Ингээд цаашаа зөндөл асуудлууд байгаа. А энэ асуудлуудаа түр ингэж тавьжгаад тэр гол үндсэн тэр бахархал үндсэнээ тохиолоод гаргаад ирвэл за тэгэл одоо соёлын яамныханд одоо хоёр гараа өргөвөл алга ташаал дагаж хөөрөл байж байгаа хувь хүний хувьд саналаа хэлэхэд. За тэгэхээр битэри ярилцлагад яг богинохон ч ихсэн бас их юм сонирхолтой болдог гэж би зөвөр өөрийнхөө хувьд л дүгнэж байна л да тий. А тэгэхээр энд бас нэг юм ярилцлагын бас дараагийн нэг юм үр дүн гэж байна шүү дээ тий. Тэгэхээр энэ дээр бол бид нар бас одоо ийм одоо гол гол ийм бас тий өв соёлоо судалсан цаад язгуур шинжийн гаргахыг зорьсон одоо тий одоо жишээлбэл одоо та бүхний сайн ярьсан хазгар сэдэг гэдэг кино байна тий. Тэгэхээр энэ маань нэгсэндээ бусад одоо уран бүтээлчд бусад эрдэмтэн судлаачд тий бүр цаашлах юм бол манай одоо дээд төвшөнд тийм ээ одоо мессеж болж очиж тийм ээ а эндээс бүгдээрээ бас тийм ээ дараа дараагийнхаа харааг чиглүүлэх тийм ээ маш их юм олон юм эерэг зүйлүүд бол гарч ирж байгаа гэж би харж байгаа. Тэгэхээр энэ маань одоо жишээ хэмбэл одоо Монгол улс бол одоо дэлхийн түүхэнд бол бид нар одоо мандчихсан, буурчихсан ийм олон юм цаг үеуд байгаа тий. А тэгэхээр өнөөдөр бид нар маань энэ зүйлүүдийг ярьдаг, судалдаг тийм ээ одоо түгээдэг, дэлгэрүүлдэг энэ цаг үед одоо ирж гэн гэдэг маань эргээд нөгөө монголчуудын одоо нэг юм мянган мянган жилийн давтамжтай нөгөө сэргэн мандалтын ийм 90 цаг үеийн одоо ирж байгаа ийм одоо дохио юм шиг бол ингээд санагдаж байна тий. За ингээд энэ удаагийн ярилцлага урилгыг маань хүлээж авч сайхан өөрийнхөө одоо бодол сандлыг одоо хуваалцаж байна. А тэгээд Монголынхаа одоо тэр ирээдүйн одоо яг тэр үндсэн бидтрийн одоо тийм ээ нандинах, эрхэмлэх, дээдлэх энэ бүх зүйлийг язгуур одоо доод цэгээс нь судалж өнөөдрийнхөө өөрсдийн хэмжээнд энэ төвшөнд гаргаж а нийт одоо хүмүүсүүдэд энийг одоо ард түмэнд одоо таниулах, ойлгуулах тийм ээ энэ бүх зүйлд одоо бас нэг ийм өөрийнхөө хувь нэмрийг оруулж байгаа одоо танаа хамт олонд тийм ээ маш их одоо баярлаа. За ингээд энэ удаагийн подкаст маань өвгөр өндөрлж байна. Бид бүхэн дараа дараагийнхаа одоо подкастуудаар та бүхэнтэйгээ уулзах болно. За баяртай.